ярилаа. Эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтөд худал мэдээлэл тарахтай холбоотой заалтыг оруулахгүй гэдгийг өнөөдөр хөвөлцөөд тодорхойгийн сайд Нямбаатар сэтгүүлчдэд уулзах үеэр хэллээ. Хэвлэлийн эрх чөлөөг эрүүгийн хуулиар боож ял шийтгэл нэмж оногдуулахгүй байх сэтгүүлчдийн шаардлага үр дүнгээ өглөө. Нийгэмд асуудлыг хөндөж байдаг дөрөвдөх засаглалын хүчийг сулруулах иргэдийн мэдэх эрхийг хязгаарлаж ардчлалаас ухрах заалтыг эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд оруулж болохгүй гэсэн байр суурийг сэтгүүлчид илэрхийлж байгаа юм. Ойрын үед засгийн газрын хуралдаанаар эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг танилцуулахад худал мэдээллийн гэсэн малгайдоор орж ирж байгаа хэвлэлийн эрх чөлөөнд халтсан заалтыг дуусгахгүй гэсэн байр суурийг Нямбаатар сайд хэллээ. Харин цаашдаа хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн төслийг хилэлцүүлж батлах нь зүйтэй гэсэн байр суурьтай байна. Хэвлэл мэдээллийн эрхчлөөний хувьд батлагдсанаар хэвлэлийн нийтлэг эрхээ эдэлж байгаа хэн боловч хууль шүүхийн байгууллага дуудагдахгүй гэдэгт одоо энэ төслийн гол агуулга зорилгоо өрсч байгаа. Хэвлэлийн зөвлөлийн гаргасан шийдвэрийг харин тухайн хэвлэлийн нийтлэгч үг дуугүй биелүүлэх ёстой. Хэвлэлийн зөвлөл нь мэдээж хэрэг одоо энэ хэвлэл мэдээллийн салбар болон энэ үзэл бодол үг хэлээ хэвлэлийн нийтлэгийн илэрхийллийн эрхийг ойлгох үс тийм туршлагатай хүмүүс энэ зөвлөл сонгохдох байх. Энэ бол маш олон хүнээс бидний одоогийн төслөөр харж байгаагаар бол маш олон 10 мянган хүнээс сонгогдсон ийм том зөвлөл бүрдэх байха гэж ойлгож байна. Хэрвээ хэвлэлийн зөвлөл асуудлыг шийдэж чадахгүй бол дараагийн хуулиар асуудлыг шийдвэрлэх нь зүйтэй гэсэн байр суурийг ийхүү сайд илэрхийлж байна. За харин хэвлэл мэдээллийн салбарынхан асуудалд шүүмжлэлтэй хандлаа. Хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулиар одоо барьцаалах гэдэг юм уу те ийм зүйл рүү орох бол бид нар одоо зөвшөөрөхгүй. А яамнаас танилцуулж байгаа концепц нь болохоор хэвлэлийн эрх чөлөөний тухай хууль нэрийн дор хэвлэл мэдээллийн байгууллагын эрх зүйн байдлын хууль хийж биднийг эрх үүрэгт оногдуулж одоо энэ өөрийн зохицуулалтын байгууллага гэдэг соёлыг маань хуулийн зохицуулалт болгож төрийн санхүүжилттэй болгох замаар одоо төрийн одоо хяналт цензур тогтоох байгууллага болох гэт байгаа ийм заалт орчихсон нэг хуулийн төсөл өмнөх засгийн газрын үеэс одоо ингээ уламжлагдаад ирсэн байна. Энэ өөрийн зохицуулалтын байгууллагыг нь илүү хуульчилж засгийн газрын оролцоотойгоор байгуулахыг бол илүүд үзэж байна. Энэ дээр бол хэвлэл мэдээллийн байгууллагууд хэвлэл мэдээллийн зөвлөл эрс эсэргүүцэж байгаа. Төрд эрх мэдлэлтнүүдэд хяналт тавьдаг энэ одоо эрх боломжийг нь илүү их гуталгаажуулж өгсөн. Ялангуяа эрен сурвалжлах сэтгүүлчдийг одоо их сурвалж нууцлах энэ одоо боломжийг нь баталгаажуулсан ийм хууль байх учиртай. Улс орныг авилга гэмт хэрэг хүн суртал гээд хойшин татах гэсэн бүхнээ сэргийлж тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлыг хамгаалахад үг хэлэх хэвлэл нийтлэх эрх чөлөө тулгуур болж байдаг. Үүнийг нь хойш татаж эрүүгийн хуулиар шийдэх нь зохисгүй гэдэгтэй Монгол Улсын ерөнхий сайдч санал нэг байгаагаа илэрхийлсэн юм а. Ерөнхий сайдын барьж байгаа миний байр суурь сэтгүүлчдийг торох шийдэхээсээ илүүтэй сэтгүүлчдийн маань өөрсдийн одоо төрийн бус байгууллагууд байна. Тэр олон улсын жишгтэн нийцүүлсэн арга хэмжээнүүдийг авсан ийм одоо асуудлыг шийдэж явах нь зүйтэй л гэж боддоо шүү дээ. Одоо сэтгүүлчдийн ёс зүйн хороо гэж байна. Аа сэтгүүлч нарыг аль болохоор одоо сэтгүүлч хүний эрх чөлөө, хэвлэл нийтлэг эрх ашигыг одоо бид нар хамгаалж ажилланаа. Үндсэн хуулиараа иргэд үг хэлж үзэл бодлоо илэрхийлэх хэвлэл нийтлэх эрхтэй. Энэ эрхийг эрүүгийн хуулиар боож хаагдуулж болохгүй. Энэ бол зөвхөн хэвлэл мэдээллийнхний асуудал биш. Иргэн бүрийн мэдэх эрхтэй холбоотой гэдгийг сэтгүүлчид хэлж байгаа юм. Энэ дагуу сэтгүүлчдийн шаардлага үр дүнд хүрч эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд худал мэдээлэл малгайдоор орж ирсэн. Ял шийтгэлтэй холбоотой заалтыг хилэлцүүлэхгүй байхаар болж байна. Улсын хуралд гарцчилсан намын бүлэг иргэн аж ахуйн нэгжийг дэмжсэн засгийн газрын бодлого зөв шийдэл байсныг илэрхийлж байна. Тэд өнөөдөр хуралдсан энэ үеэр төмөр замын тээврийн тухай болоод шүүхийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл зэргийг хэлэлцсэн байна. Сар тахлын хүнд үед иргэн аж ахуйн нэгжээ дэмжих шаардлагатай гэсэн байр суурийг улсын хуралдах ардчилсан намын бүлэг мөн Монгол Улсын ерөнхийлөгч илэрхийлж ирсэн. Монгол Улсын